Энэ удаагийн сонгуулийг дотоодын 200 гаруй олон улсын 280-аад ажиглагч ажиллаж хөндлөнгийн мониторинг хийж байгаа. Энэ удаад бид автомат төхөөрөмжтэй холбоотой тэдний тавьж байгаа хяналтын мэдээллээс та бүхэнд хүргэж байна. Улс төрийн намууд сонгуулийн үйл явцыг ажиглах ажиглагчдаа ирүүлэхгүй байснаас болоод сонгуулийн ерөнхий хороо автомат санал тоолох машины эх кодыг баталгаажуулах тэр явцыг ямар ч хөндлөнгийн хяналтгүйгээр хийсэн байна. Гэлээ гэхдээ үлдсэн явцууд дээр хяналтаа тавиад явхад сонгуулийн дүн буюу автомат машины дүнд итгэлтэй байж болно гэж иргэний нийгэм их үзэж байна. Учир нь гэх юм бол манай хэрэглэж байгаа систем машины дүнг шалгах давхар нотлох баримтууд үлддэгээрээ онцлог гэлээ. Санал зөрүүл явах вэ? Хэдээр зөрүүл тухайн саналыг хүчингү тооцох вэ гэдэг ийм имийг энэ журам дээр тусгаж өгдөг. Өөрөөр хэлэх юм бол урдчсан байдлаар энэ тоглолтын дүрм нь гацсан байх юм бол энэ журам дээр тусгацсан байх юм бол ажиллаж байгаа улсууд бүх хүмүүст ойлгомжтой байх хэрэгтэй. Тэгэхээр энэ журам дээр бас энэ талаас тусгах хаа гэж сонгуулийн ерөнхий ороныхан хүсэж байна. Бүх санал хяналтын тооллого хийхэд гар тооллогын дүн, автомат төхөөрөмжийн дүн хоёр зөрлөө гэхэд яах вэ гэдэг журам байхгүй байгаа юм. Дотоодын ажиглагчдын зүгээс сонгуулийн ерөнхий ороог энэ журмыг маш яралтай тодорхой гаргах шаардлагатай байгааг сануулж байна. Ажил програмын тестлэх 3 аргад гэлдэ. Одоо white box буюу яг одоо цагаан хайрцагны тест гэдэг. Энэ дээр бол бүх юмыг мэдчих юм бол хэсэг хэсгээр нь яваад ингээд эх кодыг мэдчих юм бол аль аль хэсэгтэр юу байна гэдэг ингээд шалгаа явах юм болцоо байдаг. За дараагийнх нь болохоор black box буюу эндээс юу ч гарч магадгүй гэж тест хийх арга байдаг. За нөгөөх нь эндээс нэг иймэрхүү юм гарна гэдэг grey box гэж тест хийдэг. За бид нар бол grey box тест хийн. За дээрэс нь нөгөө энэ жилийн хувьд бас заавал эх кодоо зурлаад авахгүй гар тоолох хийж та тийм ээ. Гар тоолох хийнэ гэдэг маань өөрөө хамгийн том шалгалт. Тэгэхээр гар тоолох хийх журам дээр л илүү анхаарал хандуулах хэрэгтэй. За нөгөө талаасаа 50% хийж яах гэдэг дээр бас нэг айхтар санаа зовдох юм багхгүй. Үлдсэн 50% төрчөө тэргүй нөгөө CD-ийн дээр бичээд өгч чаж та тийм. Тэгэхээр тэр CD-ийн дээр бичгдсэн юмуудыг биелдэгэ тулгаж шалгах ийм болцоо бол бүх газар байгаа. Тийм болохоор бол харьцангуйгаар бас ихтэй байж болно гэж бодож байгаа. Журмаар хэсгийн хороодын талд нь суглаагаар төвөрлөн техникийн буюу хяналтын тооллогыг хийх ёстой. За энэ тооллогыг санал хураалтын дараа 24 цагийн дотор хийх учиртай юм. Харин дүн зөрүүл яах вэ гэдэг журмыг эцэслэн батлаагүй байна.